Сайн байна, өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр манай байгууллага үйлчлүүлсэн хуваарь бизнес эрхлэгч, за, 32 настай үйлчлүүлэгчийн манай виз амжилттай 11 сард гарсан байна. За, энэхүү үйлчлүүлэгч маань виз 10 сарын 5-нд материалаа өгсөн. 10 сарын 26-нд визээ аваарай гэсэн боловч 11 сарын 16-нд виз нь гарсан байгаа шүү. За, Барс худалдааны төвд бол лангуу түрээслэгч, дундаж түрээс өгдөг. За, гадаад улс орн руу бол яг Хятад руу их явж исэн, Орос руу аялж исэн. За, мөн Дубай руу аялж исэн. Бас олон улс руу аялж исэн гэдэг шалтгаанаас нь харгалзаад бас бизнес эрхлэгч маань бол виз олгох боломж нь бас түлхэц болдгоо шүү гэдгийг бас хэлмээр байна. За, тэгээд манайхаас бол одоо баталгаа таягаа аваад зорчигдоо бэлэн болсон, хэлээр гарах зөвлөгөө аваад аялахдаа бэлэн болсон байна. Цаашдаа бол энэ хүн маань бол мөлтвиз авах зорилготой богино хугацаатайгаар явж ихэд эргээд визэндээ яараа орох бол зорилготой байгаамаа. Та бүхэн ч гэсэн бас аялын визээр одоо мөлтвиз авах сонирхолтой байгаа бол манай байгууллага дээр мэдээлэл зөвлөгөөгөө аваад материал бүрдүүлэлтээ хийлгээд хүлээн авах газартаа өөрийн биеэрээ авчиж өгөөд аялын визээ хүлээн аваарай гэж хэлмээр.